Монголд эстрадын хэмээх тодтолтой хөгжмийн урлаг эрчимтэй хөгжиж, олон олон хамтлаг дуучид төрж гарсан 80-аад оноос үүрийн туяа, залуус, цирк хамтлагуудтай хамтран ажиллаж, үзэг сонсогчдын танил болж гашигсан дуучин бол Хандживийн оюун билгүүлээ. Цоглог хүчтэй хоолоогоор ялгас гарсан энэ дуучин Монголын өнөөгийн орок поп урлагийн хөгжлийн түүхэнд өөрийн нэр мөрөө үлдээж ява авьяаслаг дуучаа. 80-аад оноос хойш дуулж эхэлсэн миний хувьд бол бас мэдээж дурсах юм ихтэй, ялангуяа Монголын 80-аад оны эстрад ямар шоу байсан, тэр үед би бас ямар шоухан байр суурь эзэлж байсан гэдэг үднээс мэдээж эргээд дурсах, эргээд ярих юм бол миний хувьд бас зөндөө байгаа. Сонсогч та нар ч гэсэн бас сонсоход сонирхолтой байх болов уу гэж бодож байна. 5-6 дугаар ангиасаа эхлээл зөвлөлтийн дуудлаачдын уралдаан ингээд тэмцээнд жил болхон дараалал оролцсон. Ер нь 1-2-3 дугаар байрнаас буутгүй л байсан. За тэгээд дараа нь хүүхдийн дууны уралдаан гэж болдог байлаа. Тэрэнд одоо энэ залуучуудын холбооны ерхийлэгч Зорих Татар битээр дуэт дуугаар оролцож бас төрүүлж байлаа. Гэх жишээний олон ийм тэмцээнүүд байсан. А тэгээ хамгийн сүүлд нь 9-р ангитай өөрийн чи хамтлагтай дуулаад бүр тэр үеийн бүтэн өөрийн чи хамтлагийн одоо бичлэг телевизрээр бүтэн гарч ирсэн юм. Тэгээ хамгийн гол нь одоо архивд тэр бичлэг байдгийм үгүй юм би бас сайн санахгүй, сайн мэдэхгүй байна л да. Тэгээд өөрийн чи хамтлагтай бүтэн бичлэг ингээд хийлгэж байла. За тэгээд бас өөрөө 9 сардгаар ингэж байхдаа сургуулийнхаа мөнгө од гэдэг нэг хамтлагт улс төрийн дууны хамтлаг. Тэр үед ч одоо улс төрийн дуу гэж маш их одоо яг тэ үзэл суртлын юмдаа тэр үед одоо үзэл суртлаар бид нар чинь маш их ингээд туйлширдаг тийм үеэс улс төрийн дууны хамтлаг гэж бүр нэрлэгддэг байлаа. Тэгээд ийм улс төрийн дууны хамтлаг гэж мөнгө од гэж хамтлагтай 5 охин дуулаад районы болон одоогоор бол дүүргийн тэгээд хотын улсын ингээд чанартай тэмцээнүүдэд шат алгаслгүй оролцож байнга ингээд байранд шалгардаг юм байла. 10 жил байхдаа жүжигчин болно гэж айх мөрөөддөг байсан л да. Тэгээд жүжигчийн дугуйлангуудад ч явдаг байла. Тэгээд 10 дугаар ингээд бид нэр төгсөөд кинодрамын шалгалт улсын багшийн сургуульд өгөөд тэр үед 300-аад хүүхдүүдээс 9 хүүхд тэмцэжсэн. Тэгээ энэ бүрэлдэхүүн одооний манай сайн жүжигчин их туул байна. Одон чимэг байна. За мөн Батбаатар чимгээ өөр химлээ. Ингээд бидний ингээд нэг 9 хүүхд тэмцсэн. Яг мэрэгчлийнхээ шалгалтанд. За гítэл тэр үед чинь бас та нар мэдэндээ ари хаалга гэж нэг их юм байла. Томчуул цаагаараас нэлээ юм хийдэг те. Би ч бол мэдээж одоо ажилч хүний хүүхдэм чинь. Тэгээд миний хуваарийг тэр ари хаалга гэж шимар техник нөхөр аваад ингээл явсан л да. Ингээ байж атал харин Улаанбаатар хотын хүсэл залуучдын эвлэлийн хороноос зээчэр ах Өвчин Бадам гэх хоёр уцтаад манай дээр ирж уулзаа гэх. Тэгээ яваад очисон гэсэн чинь манад одоо дуучнаар орж ажиллаа гэх. Ингээд миний дуучин болох цаг хэлсэн юм аа. Тэгээд 85 оноос 88 он хүртэл залуу хамтлагт бид нэр дуулж үлээд. Нэг нэм анаас намайг цирк хамтлагт
одоо ирж дуулаач ээ гэд. Тэгээд бас айгүй хэцүү нөгөө би чинь залуу самтлагт дуулж идэг. Ид бас миний ингээд бас нэр мандаад юу байсан уу. Тэгээд нөгөө залуу самтлагаасаа гар ихэр совис төрдгөө. Айгүй хэцүү. Тэр үед чи амар совистэй байлаа шүү дээ. Айгүй хэцүү байсан. Тэгээд тэгтээ үнэхээр хэрвээ би одоо яг ингээд мэрэгжлийн дуучин болоод явъя гэвэл яг мэрэгжлийн байгууллагад ажиллах нь зүйтэй юм уу гэж надад илүү санагдсан л да. Залуу самтлаг бол надад маш их юм өгсөн. Миний яг дуучин болох үндэс суурийг тавьсан. Тэгтээ эвлэлийн байгууллагын дэргэд бид нар байсан болохоор бас яг мэрэгжлийн байгууллагуудтай харьцуул бидний бас хийх ажил бас арай нэг жахаа өөр байсан л да. Тэгээ цирк хамтлагт байхад бол үнэхээр миний уран бүтээлүүд бол маш их эрчимтэй гарч ирсэн. Одоо бүх тэр дуунуудыг хайраа харилж чамаагдсан зам, сүүлчийн улирал гэж үчгийн дуу, за тэгээд эгэл биш инээд зэрэг дуунуудыг бүгдийг би цирк хамтлагт байхдаа гаргаж байсан. Дуулахынхаа хажуугаар бас циркийн жүжигчин болж үзлээ. Би өөрийн гэсэн бүр бүтэн номертай пантомимийн тим номер надад найруулагч маш их ахмаа тавьж өгчөөсэн. Тэгээд 89 онд би улсын циркэд 4 сарын 1-ний инээдмийн баяраар тэрнийг анх тоглож байсан юм аа. Тэгээд тэр үед үзчихсэн үзэгчд бол сайн санаж байгаа хаа. Нэг төр засаг маань солигдоод улс их орны маань нийгмийн амьдрал маш өөрчлөгдөд маш том эргэлт гарснаа да. Энэ үед яг үнийг хэлэхэд манай урлагийнхны амьдрал бол бүр эрс дөрөйцсэн. Миний хувьд энэ үед одоо нөгөө симхийг ашиглана гэдэг шиг мэдээж бид нар бас ингээл манай циркч ажилгүй болоод бид нар хэцүү болоод цаанаас цалингаа тавьж өчтөхгүй тэгээл бид нар чинь баг тоглолтч хийж чадахгүй ингээл нэг иймэрхүү байдалтай байж ах үед би яг одоо анхныхаа нөхөртөө танилцаад одоо нөгөө симхийг ашиглана гэдэг шиг тэгээ нөхөртөөгөө танилцаад гэр бүл болоод яг энэ үед тэгээ би нэг хэсэг яг урлагаасаа хүндэрсэн л да мэтэ 90-ад оноос хойш миний хувьд бол яг биедаас уран бүтээлч болсон 90-ад оны сүүлээс 91 он хавцаа соёл эрдэнэ хамтлагтай нэг хэсэг дуулж бид нар бас нэгэн гадаад тодгүй нэгэн тоглолтоор явсан юм байна. Би 93 оноос Чингисхан хамтлагтай нэг хэсэг дуулсан байгаа юм. 94 оны 3 сард Монголоос ингээд жилийн бараг жилийн хугацаатай бид нар Сингапурыг зорьсон юм аа. Ирээд жил шахам ажиллаад ирсний дараа би Монголд ирснийхаа дараа бодлого усны гудамж гэж хамтлагт дуулдаг байсан. Энэ усны гудамж хамтлаг бол тухайн үед бас их маш өвөрмөц их гоё хамтлаг байсан. Дуунууд нь яг нэг нэг үлэхэд одоо тэр чинь 95 онд штэ тэр үед бас юм одооний л яг альтернатив стилийг бид нар бас гаргах тиймэрхүү зорилготой бид нар бас тэгж тим стилээр бас дуулахыг оролдож байсан. Шиг хойроо зүрхний ертөнцид урагчаад намайг гисэн сэтгэлээрээ хөгжим болж эгшгэлчхэд нутгийн хаа тэнгэри аян гон нэргүүч ноёмсан бороондо нэвшрэх юмда чимэн Ноёмсан бороондо нэвшрэх юмда чимэнд Нутгийн чэнцэцэг Хазгай байсныг мэдсэнгүй Нугаад хэлгүй тэнгэрийг чинь аянтай гэж сонсгүй Гэгээн сэтгэлийн сүмдэн үгэл Эрдгийг ухаарсан Гискэний түйврээс чамайга аварч чадсангүй Гискэний түйврээс чамайга аварч чадсангүй Дурда сайн юнгыг нь бутсан сойрох бурхан мин Дуунадсан дүрхний чэрин шагдах Утсаханд мин Түүний хэтэд өөрийгөө мартсан сэтгэлийг мэн Түүгээ соёр
хоёроор зүрхний ертөнцид ургасныг чинь намайг гэсэн сэтгэлээрээ хөгжим болж амьсныг чинь буян заяаны ха хөрсөндөө дуугаараа мөхөлж орхоо өөрсдийн гэсэн өнгө төрхөө олж хөгжлийн шин зам гарсан рок попын шин залуу дуучдад оюун билгийн дуулах арга барил туршилгын уран бүтээлийн ихээхэн тус тэмийг өгсөн өгсөөрч байна. Энэ цаг үеийнхэн өнгөнд элдвээр дуулж бичүүлж явсан энэ дуучин бүсгүй амьдралын зориг уран бүтээлдээ үнэнчээр зүтгэж өнөөдөр ч гэсэн залуу дуучдынхаа адил өөрмөц шийдэл шин санаа өгөхий дуунуудаан ард түмэнд хүргэсээр явна. Танд бол тэр үед одоо эстрадын дуудулаачдын улсын уралдаан гэдэг их том уралдааны улсын филармониас зохион байгуулдаг байлаа. Тэгээ энэ уралдаанд бол би 3 жил дараалж оролцоод эхний жил 3 дугаар байр, дараагийн жил 2 дугаар байр, тэгээ дараагийн жил 1 дугаар байр ингэж одоо улмал шат ахиж дээшлүүлж өөрийгөө ингэж бэлтгэж орж байлаа. 96 онд Азия дуусыг одоо Азийн дуу хоолой гэд Казахстанны Алмата хотод болдог олон улсын тэмцээнд оролцож энд би хотын захирагчийн нэрмжит шагнал гээд 5,000 долларын одоо шагналын сантай ийм сайхан том шагналыг авч байлаа. Дараа нь 2000 онд 3 сард ёо Бурятын улаан үд хотно болсон Белый месяц буюу цагаан сар гээд бас олон улсын наадамд оролцоод энд Гран При гин авч байла. 1994-с 95 онд одоо жилийн хугацаатай жил орчмын хугацаатай Сингапурт ажиллаж байхдаа би анхныхаа CD-г гаргасан оюун Ансара гээд би даасан уран бүтээлч байхынхаа хажуугаар 2-2 дээд сургууль төгсөөд яг одоо оюутны ширээнд жинхэнэ оюутнаар одоо яг өдрийн ангийн те ямар нэг ичнээ маягаар биш яг өдрийн ангийн оюутнаар ингэж отхон тэнгэр их сургуулийн англи хэлний багш орчуулагч ангийг төгсөөд улаан дипломтой ингээ онц төгссөн. Тэгээ тэрний дараахан мөн соёл урлагийн их сургуулийн урлагийн менежерийн ангийг бас ингээд улаан дипломтой төгссөн юм аа. Миний хоёр дахь зиск бол харийн жигүүр гэсэн нэртэй 12 дуунаас бүрдсэн зиск байгаа. Тэгээ зискний хувьд бол үнэхээр би бас маш их хөдөлмөрлсөн. Тэгээд энэ зискийг гаргахад бас үнэхээр нэлээд хугацаа орсон, нэлээд цаг орсон. Одоо бол миний хувьд 3 дахь зискэн дээр ажиллаж байна. Thank you.
хүмсээ хайдаг. Хэр бус ертөн саянда нэйдэ. Хэр хорва харинду дайр хүмсээ хайдаг. Өдөр бүхэн чинарий хайрта гэж хэлхэ. Ты моя туза.